Ингээд ээлжид нэгэн Америкийг донслогсон гоё түүхээ ярихэд бэлэн болж байна. За өнөөдөр Фред Алис гэдэг нэгэн дурлалт хосуудын тухай болсон бодит түүхийг энгийн үг хэллэгээр ярьж өгнө. За Нью-Йорк хотод суралцж байхдаа танилцсан Фред Алис хоёр оюутан цаг үеэ сайхан хамтаа өнгөрөөгөөд ажил мэргэжил энтер хийгээд Нью-Йорктоо бас өөртөө гэсэн хөл гараа олоод 5-10 цагсаа хийчихсэн. За одоо нэг л зүйл дутуу байсан, тэр бол гэрлэл. За мэдээж гэрэлсний дараа төлөвлөгөөтэй бас хүүхэд шуугаатай болно. За ерөнхий Америк айлын амьдралын хэв маяг бол ийм байдаг байгаа. За Фред бол өөрөө Нью-Йоркийн онгон хүүхэд бол биш. Өөрөө бол Нью-Жерсид өсөж том болсон хүүхэд. Алисууд бас Нью-Йоркийнх биш. Вашингтоны Сиэтлээс ирсэн ийм охин байгаа. За ингээ энэ хоёр сургууль соёл гэж явж байгаа бие биендээ дурлаад Нью-Йоркод ингээд сайхан гал уламтай бадраасан. Гэхдээ хувирм найраа хаана хийх вэ гэхээр ерөөсөө шууд нөхрийнхөө буюу Фредийн төрсөн нутаг Нью-Жерсид хийя гэдгийг анхнаасаа бол төлөвлөж тохирсон байсан байна лээ. За ингээд Фред өөрийнхөө ээж аав Вольтер Валери хоёрт энэ тухай хэлсэн. За мэдээж ингэж хэлэхдээ өөрийнхөө оюутан цагаас хойш нөхөрдөж хайрлаад урсан Алисыгаа дагуулад Нью-Жерсид явуулсан. За Нью-Жерсид яваад очиход бол Вольтер Валери хоёрт бол Алис бол маш ихээр таалагдсан. Тэр яриа хөөрөө бие авч явж байгаа бүх байдал нь ерөнхийдөө өөрсдийнхөө хүү Фредэд нь хань болох юм байна гэдгийг бол зүүн совингоор бол мэдсэн байгаа. За Вольтер Валери хоёр бол газар дээр ганц хүүгээ бас дайжгүй хүүхэнтэй суулгачлаа. Тэгээд энэ хурим найрыг Нью-Жерси хотдоо бас нэг хайтаахан цэмбэгэр хийчмээр байна гэдэг санал хүсэлтийг хэлсэн. За Алис бол бас Вашингтонд хийн, Сиэтлэд, Нью-Йоркд хийн гэж бас хадам аав ээжтэйгээ маргалдаж цэмцэгнээгүй. Ерөөсөө л нөхрийнхөө аав ээжийнхэн буюу нөхрийнхөө үгэнд орж Нью-Жерсигийн Нью-Аркд байдаг нөгөө Гиген Жоны католик сүмд Роми маягаар бас хийя гэдэг тийм тохиролцоонд бол хүрсэн байгаа. За мэдээж Алис өөрөө Вашингтоны Сиэтл гаралтай учраас аав ээжийгээ дуудаж бас энэ хурим найранд бол урьсан. За мэдээж Фред Алис хоёр бол Нью-Жерсид үе ирж исэн учраас Вольтер Валери хоёр бол Алисыг сайн таньдаг болчихсон. Гэхдээ худууд буюу Вольтер Валери хоёр Алисын аав Феликс болон ээж Мелинда нартай бол ерөөсөө танилцаагүй байсан. Зураг мургийг хараад нэг ийм хүмүүс байдаг Сиэтл хотод ингэж ажиллаж амьдардаг гэдгийг нь бол мэдчихсэн. Тэгээд яг нэг хоорондоо биентэйгээ уулзаад нэг 5 гаруй өсөөлөд аяг кофе ёроолдох тийм цаг зав үнэхээр байгаагүй. Ерөөсөө шууд Алисын хэлж байгаагаар бол миний аав Феликс болон ээж Мелинда нар шууд хормондоо Нью-Жерсид ирнэ гэдгийг бол хэлчихсэн байгаа. За ингээд өөрийнхөө худ ургуудтай хормон дээрээ танилцах юм байна. Хормыг нэг өнгөтэй айтайхан хийчихье гэд Вольтер Валери хоёр бол чадлаараа чардаж энэ хормыг бол айтайхан болгосон. За тэр Гиген Жоны католик сүмд бол захиалга махалга нь бол дийлдэхгүй учиртай байдаг. Тэр бүх зүйлийг нь сайхан зохицуулаад ингээд олон сайхан найз нөхөд оюутан цагийн Нью-Йоркод хамт сурч исэн ангийн андууд гэх мэт 9 шидийн хүмүүсийг бол урьсан. За Вашингтоны Сиэтлээс бас зөндөө хүмүүс ирж байгаа сураг байсан байгаа. За ингээд хурмын товж гарлаа Алис Фред хоёр энэ бүх зүйлийг зохион байгуулалтанд оролцоод хурмын даашин хувц хунаш смок юу гэдэг бүх зүйлээ бэлдээд ингээд төлөвлөсөн өдөр болсон байдаг. За ингээд Валери ч Алисын найз охтуудтай болон Алисын хурмын гэрчүүдтэй хамт Алистай хамт өрөөнд нь байж байгаад Феликс болон Мелинда нар ирж байна гэдэг сураг сонсоод зочдыг тосгоод өөрийнхөө хүү Фред болон Вольтер гэдэг нөхрөө дагуулад сүмийн гадаа гарсан. За ингээд олон хүн амтан баяр ёслолын хувцастай ирж исэн, бүгд ад жаргалтай байж исэн. За Фред Алис хоёр ч бол ойролцоогоор 30 орчим насны хосууд учраас бас нөлөө ажлын хамт олон оюутан цагийн 10 жилийн найзууд энтер гээд нэлээд бас боломжийн дайжгүй олон хүн амтан бол цуглаж байгаа нь харагдсан байна. За ингээд Фред өөрөө хамгийн түрүүс машины хаалга онгоолгоод өөрийнхөө хадам буюу Алисын аав Феликсийг тосож буулгасан. За тэгээ цаашаа гүйжчихэд Мелинда буюу хадам ээжээгээ буулгаж ирээ өөрийнхөө аав ээжд бол хурж танилцуулсан байгаа. За сайн байцгаана уу ингээд энэ бол миний төрсөн аав Вольтер болон миний ээж Валери нар байна. Тэгээ энэ
хүн бол Феликстэй, Мелинда энэ хоёр бол одоо Алисийн ээж байгаамаа гэдэг. Ингээд сайхан худ ургуудыг сайхан танилцуулаад хүргэн хүү яг голдны нээж өрөөд Алис бол яг тэр үед өрөөндөө те нөгөө охтуудтайгаа хамт одоо хувцсууны нүүрний будаг мудгаа янзлаад байж исэн байна. За ингээд бүгд гар хөлөө барилцаа сайхан танилцаад Волтер гэдэг, Валери гэдэг, Феликс, Мелинда гэдэг сайхан гар хөлөө барилцаад ингээд бүгдээрээ сайхан одоо те гигэн Жоны одоо сүм рүү яваад орцгоосон. За зочид төлөөлөгч нараас орж ирсэн олон хүнтэй гар барьсан, сайхан ярьж өөрсөн. За ингээд хурмын ёслолд эхлэх одоо үйл ажиллагаа хэдхэн минутын дараа эхлэх гээд одоо те сүмийн пастор болон бас бус хүмүүс ирчихсэн. Зохион байгуулалтын ажил эд сайхан жигдэрч байх үед одоо энэ Фредийн ээж одоо Валери ер нь царай жоохон бараасан бодол хийсэн байдалтай болоод ирсэн. За Волтер буюу нөхөр нь Валери чи яагаад одоо нүүр авч ингээд те сонирн болчихоо чи ч одоо яагаад ажиглгүй байгаа мó энэ төр ганц үгээ одоо те нэг айтайхан хөрөм нарийн хийчмээр байна. Царайдсаа жоох янзлаатгаач гэдэг. Тэнгүүд Валери Волтер ерөөсөө юу яагаад байна? Би энэ Алисийн аав ээжийг хараад тэр тус маань Алисийн аав Феликсийг би нэг харж ирсэн юм шиг дуу хоолойг нь сонсоод бас тэгэж санаанд ороод байна. Царайг нь харахаар ерөөсөө санаанд орохгүй байна. Гэхдээ дуу хоолойг нь сонсохоор нэг л таньдаг хүн шиг санагдаад байна. Тэр юу гэлээ бид нар чинь биенээ таньдаг билүү яадаг билээ гэж асуусан. Тэнгүүд Волтер бол ерөөсөө анх удаа бид нар бие бинийгээ харж байгаа. Ерөөсөө ямар ч тийм таних мэдэх боломж байхгүй гэж хэлсэн байдаг. За тэнгүүд Валери бүр одоо те хэцүү байдалд ороод би ямар ч байсан энэ Феликс гэдэг хүнийг нэг таньдаг юм шиг санаанд ороод байна. Гэхдээ би яг хаана таньдаг байснаа мэдэхгүй байна гэхэд Волтер хажуугаас нь энэ Феликс бол Мелинда нар ч угаасаа унган Вашингтоны те тэр зам сийдлийн хүүхдүүд юм байлээ гэж хэлсэн. За тэнгүүд одоо н Валери Волтер хоёр ч өөрөө Нью-Жерсигийн хүүхдүүд байгаад байдаг. Хаамаагүй те хол газрын хүүхдүүд би яаж мэддэг байх вэ гэд. Тэнгүүд Вашингтон гэдэг үгийг сонсоод Валери нэг түүх толгоонд нь зурсхий орж ирсэн баа. За тэр нь юу болсон бэ гэхээр Валери гинт бодож ирсэн нөхөртөө энэ нэг зүйл одоо миний те анхаарлыг бас их татаад байна гэж хэлсэн. Тэнгүүт нөгөө Волтер гайхаад яасан гэдгсэн чинь Валери бодож бодож жагаад Нью-Жерсид те хоёул одоо ингээ ирэхэд удаагүй байхдаа нэг удаа те нэг явган хэрүүл болоод хоёулаа нэг салж нийлнэ гэдэг нэг гараа явсан чи санж ийн нөхөр Волтер тийм санж ийн гэж хэлсэн. За тэнгүүд тэр хооронд те нэг хэд хоногийн те зай гараад нэг сэмхий гарах үед те би нэг ганцаараа явж байгаад найз нөхөдтэйгоо те чамайг мартах гэж ууд ижиж дарилдаж явж байгаад бас нэг залуутай one night хийснийг чи мэдэж гин үү гэхэд Волтер тийм чи надад хэлсэн штэ гэж хэлдэг. Тэнгүүд тэр one night-аар хийсэн залуу маань энэ Феликс байх магадaltaй байна гэж хэлдэг. Тэнгүүд Волтер гайхаад Америк бол маш том улс. Тэр тусмаа те хэдэн сая залуучууд одоо байж идэг. Тэгээ ийм юм ингэж хоорондоо холдох ямар ч боломжгүй штэ гэж хэлэхэд бол Валери яагаад Феликсийг би мөн гэж мэдээд байгаа гэхээр дуу хоолойгоор нь таниад байна. Царайг нь бол би одоо үнэхээр хараа танихгүй. Яагаад гэвэл one night согтуудаа хэлсэн болохоор бол ерөнхийдөө мэдэхгүй. Гэхдээ дуу хоолой болон дээрэс нь Вашингтоны тэг хөлбөмбөгийн шигшээ багийнхны өмсдөг одоо ийм тэг малгайтай цамц одоо миний толгоонд орж иж энэ харахгүй тэн дээр Вашингтон гэсэн бичиг байсан юм а. Энэ Вашингтоны одоо хөлбөмбөгийн багийнхан болон хөжөөн дэмжигчнэр Нью-Жерси дээрч бас нөхөрсөг тоглолт хийх үед одоо би тэр үед найз охтуудтайгаа явж байгаа энэ Вашингтоны хэдэн залуучуудтай бас тэг one night хийж ууж идэж оройгоос өнгөрөөж исэн. Тэгээд яг тэрний дараахан хоёулаа нэг буцаа те би юунаа санаад эвлэрээд ингээд нийлсэн. Тэр үед би жирэмсэн болцсон байсан. Тэгээд энэ жирэмсэн болсныгоо чамд хэлсэн чи тэгсэн чинь одоо те одоо би чамд хайртай учраас энэ хүүхэд миний хүүхэд биш ч гэсэн би ямар ч байсан одоо энэ хүүхдийг төрөхт нөөрхөн хүү шиг охин шиг бодож өсгөж хүмүүжүүлж явна ямар ч байсан чамаас салахгүй гэж надад хэлсэн. Тэгээд Фредийг төрөхөд те ингээд Волтер өөрийнхөө хүүг шиг хайрлаж өдөө зэрэгт өсгсөн байдаг. За ингээд Валери ерөнхийдөө бүх юмны одоо занглаа тайлагдсан энэ үйл явдлыг одоо гинт одоо иргэн санаад тэр цэм Феликсийн хоолой Вашингтоны тэр цамц тэр бүх зүйлэнд давхцсан учраас өөрөөр хэлбэл Алисийн одоо тийм төрсэн ах нь Фред болж таарч. Тэгэхээр хүүгээ одоо энэ охинтой суулгаж ерөөсө болохгүй болчих. Ах トゥ хоёрыг суулгах гэдэг. Яг л Феликс гэдэг хүний одоо хоёр хүүхд хоорондоо суух гэдэг нөхцөл байдал үүсэж байгаа.
Ингээд Волтер энэ зүйлийг сонсоод мэл гайхаж илүү хөрсөн. Валери тэгээ энэ хурмыг одоо маш хурдан зогсоохгүй болохгүйгээд гүйжчихэд одоо Фред Алис болон Феликс Мелинда энэ төр зогсчиход гүйждсэн. За Валери очингуудаа Фредийг дуудаад миний хоноо шиг хүрээд иргээд гисэн. За ингээд Волтер бүр шоконд орсон, тэнд гайхаад одоо тэ толгоогоо бариад сууж байхад Валери Фредийг дагуулаад сүмийн наадын жижиг хаалгаад олон хүнээс холдуулж агаад чинь лист хоёроосоо сууж болохгүй гэж хэлдэг. Тэнгүүд Фред бүр гайхаа, та ч одоо юу яриад байна те, хорим сүдэгдэг кино энэ төр байдаг, тэрнтэй адилхан миний хорим энэ төрийг бас үдэх гэдэг юм яах гэдэг ингээ. Энэс нь чинь энэ бол тоглоом биш ээ Фред, энэ бол аюу ноцтой зүйл болж байна. Алисын аав Феликс те одоо чамд хэлгээд хийцүү. Гэхдээ бид нар залуудаа бас нэг one night хийгээ чи олдож исэн юм. Тэгээ яс юм дээр чи бол те одоо энэ Волтер буюу энэ аавынхаа төрсөн хүн бол биш ээ. Энийг Волтер те бид хоёр л мэдэн, чи бол мэдэхгүй хэд Фред бүр гайхаад та одоо юу яриад байгаа юм, тоглоод байгаа юм уу, чи юу олон давхцаагүй хачаач юм яриад байна та гэж бүр шоконд ордог. Аргагүй Фред гэдэг чинь асар өндөр одоо баяр баясгалантай те хайртай бүсгүйтэй хорим найраа хийх гээд ид ингээд хамгийн гоё дээр хамгийн тэр гоё моментд байхад нь Волтер нь аав нь биш бол таарад, Алис нь төрсөн дүү нь болоод, ээж нь хадам автаа нуун найдажсэн тэр болоод бүр ингээд бүх юм эмх замбрааг хараал идсэн болсон. За ингээд Фред бүр ойлгож ядаад гайхаад байж исэн чинь гэнт хаалганы цаанаас нэг өөлгч юм гараад тэр хоёр гүгээд хаалгаа нээсэн чи Алис цаана өөлчихсөн зөксчээд. Тэгээ Алис хэлэхгүйгээр бас энэ Фредтэй уулзраа олчихъя гэж бодсон боловч Алис одоо нэг Фредийг хайж явж байгаад энэ хоёрыг одоо шивнийг бол сонсчихсон. За ингээд энэ бүх зүйл маань бүр ингээд хяналтаас алдагдаад Валери Фредийг тайлбарлаад зөрүүлээд Алис тайлбарлаад заваар нь цаашаа гүйж Волтер буюу толгоогоо бариад сууж байгаа нөхөртөө тайлбарлаад тэгээ Феликс Мелинда буюу одоо энэ Алисын аав ээж хоёр нөхцөлөд л ингээд самраад байгааг ойлгоод хурж ирээ. Валеридтэй юу болоод байна гэдээ уулздаг. Тэнгүүд бас нөгөө нэг юм яриад. За ингээд хурмын зочид төлөөлөгч нар сүм дүүрэн одоо дүүрсэн одоо тоглолт гэж явж байна. 28 маань одоо эхлэх гээд байдаг. Тэгээд нөхдүүд байхгүй тэр араа хөшгөний араа шивнэлдэж иж тийшээ бутарж гүгээд байхаар хүн болгонд бол таалагдаагүй. За мэдээж таалагдаагүй учраас жиг жуг гэдэг янз янзын юм ярилцаад байж исэн ба. За ингээд ерөөсөө Феликс Мелинда хоёр энэ бүх зүйлийг сонсоод бас шоконд орсон. Өөрөөр хэлбэл нөхрийнх нь одоо те энэ тэнд үлдээсэн хүүхэд нь одоо Фред болж таарад. Тэгээ Феликс Мелинда хоёр хоорондоо бас толгилцсан маягтай болсон. Тэнгүүд Феликс бол эхнэр Мелиндад хэлж л байгаа юм л та. Одоо чи видээр учрахаас өмнө те би энэ Вашингтоны шгшээгийнхэнтэй хамт нэг Жерсид очиж бас нэг тоглолт хийгээд оройноос те Жерсигийн охтуудтай бас нэг орж гараад бас нэг те ингээд нэг яа болсон юм а. Тэгээд тийм нас болсон ч ингээд Фред төрсөн юм шиг байна. Мэдгүй юу ч болоод байгаа. Тэгээ бөөн одоо гурвалжин дөрвөлжин за хот ураггүй амар юм болдог. За ингээд байж итэл одоо те ерөнхийдөө энэ хормыг цуцлаа гэдэг дээр одоо энэ дөрвөн одоо хот ураг маань санаа нийлээд Феликс одоо Волтертэй хамт энэ дээр гарч байгаа. За өнөөдрийн хурим бол одоо ингээд тодорхой шалтгаанаас болоо те ингээд цуцлагдлаа. Тэгээ та бүхнийг энэ хүртэл одоо ирүүлээд ингээд ийм ачаам хийсэн дэ өнөхөрийн одоо бид нэр уучлалт гуйж гинэ энэ төр гээд ингээд уучлалт гуйгаад энэ хормын одоо хаалтын ажиллагаа хийгээд бүгд одоо толгоо удаалгаад одоо тал тийшээ бутуусаад явцгаас. За ингээд Нью Жерсид байдаг Фредийн одоо те гэрт Волтер, Валери, Феликс, Мелинда за дээрээс нь нөгөө нэг хосууд болох Фред, Алис ингээд энэ зургаа ингээд өөдөөс хараа суугаад нэлээд нарийн те нухацтай зүйлүүд ярьж эхэлж. За ингээд ярилцаад ингээд ерөнхийдөө бол те ах トゥ нар сууж болохгүй. За хэрэг ах トゥ нар суух юм бол одоо төрсөн үр хүүхэд нь бас те асуудалтай гарах учраас ерөнхийдөө энэ хормыг ажиллагаа ингээд зөксөөсөн зүг болсон. Тэгээ цаашдаа ерөнхийдөө хэдүүлээ яах ихээ одоо яри тэгээ те ингээд бөө юм болсон. За тэнгүүд Мелинда буюу Феликсийн одоо эхнэр бол хэлж байгаа. Ерөнхийдөө ингээд хараад байхад энэ Фред гэдэг хүн одоо те одоо манай хүргэн маань өөрийнхөө Волтертэй бол адилхан харагдахгүй байна. Мөн Феликс буюу одоо энэ миний нөхөртэй бас адилхан харагдахгүй гэж хэлдэг. Тэнгүүд Алис бас ингээд эргэлзээл бит хоёр бас те яг төрсөн ах トゥ мөн байх уугүй юу гэсэн. Тэнгүүд Валери яхахгүй мó би Феликсийн хоолыг таньж байна. Тэгээ Феликстэй тэр one night гэдэг би жирэмсэн болчихсон. Тэгээ жирэмсэн болсноо Волтерт хэлэхэд Волтер зөвшөөрөөд ингээд үдээ зөвхт явж байгаа юм гэж хэлсэн. Волтер болохоор бас өөрөө бас аягтар
те ухаантай хүн учраас бол хэлсэн байгаа. За тэр өнгөрсөн тэр ороогаараа те тэр One Night-ын тэр бол ямар хамаагүй өнөөдөр Фред Алис гэдэг хоёр залуучуудын тухай юм ярьж байна. Хэдүүлээ ер нь гомдлын мөр юу яач ДНК-гийн шинжилгээ хийгээд Алис Фред хоёрт одоо те ижил төстэй ДНК хромосомууд байна уу? Тэрэн дээр ерөнхийдөө төвлөрч одоо дараагийн асуудалтай шийдье гэдэгтэй энэ дөрв бол санаа нийлсэн. За Фред Алис хоёр бол мэдээж бас тэ өдөө олон жил үерхээ наануу цаануугаар орж гараад бас та хүүхдтэй болохоос бусдыг хийцгсэн учраас шууд ингээл паркаас салаад явчихна гэдэг бол хин хинд бас хэцүү байсан. За ингээд ДНК-гийн шинжилгээ Нью Жерсигийн эмнэлэг дээр одоо захиалга өгч хийдэг. За тэгээд гадаадын өндөр соёлтой оронд учраас хүн болгон иймэрхүү шүү одоо шинжилгээг бол хийхэд бол асуудаг байдаг. За ингээд шинжилгээний дүн гарсан дөрвөлээ те зургуулаа сууж агаад шинжилгээний дүнг харахад бас нэг толгой ирмээр хариу гарсан. За эдний гэр энэ хоёр гэр бүл одоо толгойн өвч дийлдэхгүй те баг энэ хормны өдрөөс хойш бүтэн нортой хоногоо бүгд л цонхоор ширтсэн, буруу харсан, юм бодсон, санаалтсан хүмүүс л байсан. За ингээд одоо ДНК шинжилгээний хариуг чинь бол амар гарган зөвөөсөө он цаг те он сартай одоо юутэй ийдтэй те хувь бүхэлдээ нь бол гаргадаг. За ингээд Фред те Алис хоёрын одоо ижил төстэй гений болон хромосомын өгөгдлүүд байна уу гэдэг дээр бол энэ ямар ч адилхан биш байна гэдэг тийм баяртай сайхан мэдээг гарсан. За бүгд маш ихээр баярлсан. Өөрөөр хэлбэл одоо Феликсийн хүү Фред бол биш бол таарсан. One Night хийхэд бол Фред бол олдоогүй гэсэн. Тэгээд жирэмслээгүй л гэсэн үг л бол таарч байна. Тэгэнгүүт Фред ч одоо тий өөрийгөө аав Волтерийг өөрийнхөө одоо төрсөн эцэг гэж бодож явсан. Гэтэл хормон дээр ээж нь Волтер бол чиний аав биш ээ. Өөр One Night-ийн тий хүний өгөхтэй гамаа гэж өөрөө хэлсэн байгаад. Гэтэл ДНК-гийн шинжилгээ дээр Фред бол яхаарахгүй бүр Волтерийн хүүхэд гэдэг нь бол ерөөсөө тий бүр тултал бол гарч ирсэн байна. Өөрөөр хэлбэл Волтер өөрөө бүх насанд туршдаа Валери надтай нийлэхдээ жирэмсэн. Тэгээд тэрнээс гарсан хүүхдийг би өөрөө өсгсөн гэж бодож явсан. Гэтэл ясам дээр өөрийнхөө хүүг л одоо ингэж андуурч тий өөрийнхөө хүүг өөрөө өсгөөд явж исэн бас юм сайхан баяртай мэд. Ингээ Валери бол асар ихээр баярлсан. Яагаад гэвэл насаар амьдэрсэн Волтерийн хүүнд Фред болж таарсан. One Night хийсэн Феликсийн хүүхэд бол биш бол таарсан. Дээрээс нь одоо тэ Алис Фред хоёр хоорондоо суугаад үр хүүхэдтэй болоод явхад бол ямар ч асуудал бол таарсан. Мелинда Феликс хоёр болохоор бас нөгөө нэг хоёрыг сууж мууж ирэхэж амжааг байсан учраас тэ өмнөх асуудлыг одоо тэгээ нөгөө юу гэдэг лээ намайг чи өнгөрсөнтэй нь хайрлаж чадах уу гэж яагаад нэг эвгүй үерхдэг яг тэрүүгээрээ л тэгэл яг өнгөрсний авдранд хийгээл хавдаргаал дуусчих шиг байна. За ямар ч үсэн ингээд энэ гэр бүл цаашдаа ингээд үргэлжлээд байж болно гэсэн. За тэгээ Фред Алис хоёр бол асар ихээр бас шоконд орж юм нэг дор ийм амар олон хүнд мэдээнүүдийг аваад нэлээд бас зочирцсон. За тэгээд Валери одоо өөрөө хэлж байгаа. За ямар ч байсан хоёр хүүхдийн хормыг бас те би сандаргаж бас нөгөө божиг нь болж заваа юм хийжлээ. Уучлаарай. Энийг ер нь хэлэхгүй чимээгүй байжсэн бол баг яванда болчихж байсан юм болов гэж хэлсэн. Гэтэл хоёр хүүхэд бол үгүй яг тэгээ яг тийм ч гэсэн ихтэй яг тэгсэн зүг болсоо ягаад тэгэхээр хэрвээ бид нэгээ мэдэхгүй байж байгаа суусан бол бас дараагийн гарч ирэхдээ та нарын ач хүч нар ч бас асуудалтай хүүхдүүд гарах байсан учраас ингээд эртгэн бас нэг те хайнагаа хагалчих хийнд амар эдийн байна гэдэг тийм үг хэлийг бол хэлсэн байгаа. За ингээд ерөнхийдөө энэ хоёр маань одоо хурим хийн гэдгээрээ хийн гэсэн. Гэхдээ энэ удаа Нью Жерсид хийхгүй Алисийн одоо тэ өсөд төрсөн Вашингтоны Сиэтл хотод хийх үү гэсэн чинь бас үгүй гэсэн. Тэгээд Фред Алис хоёр одоо суралцж байсан Нью-Йоркод одоо тэ сургуулийнхаа орчимд хийх юм гэсэн чинь үгүй гэсэн. Хаана хийх гэсэн чинь Лас Вегаст хурмаа хийн гээд тэгээд одоо 6 сарын дараа Лас Вегаст одоо жинхэнэ хурмаа хийсэн байдаг. За ингээ хурмаа бол үнэхээр гоё хийсэн. Тэгээд одолгүй 2 жилийн дараа энэ хоёр манаас аав ээж болоод эрүүл сарвал хоёр хөргөн хүүхэд гаргасан ийм гоё түүх бол байдаг байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ Америкийн нэгдсэн улс гэдэг чинь одоо юу юм бэ 340-50 сая хүнтэй ерөнхийдөө одоо тий ингэж давхцах таарах One Night Two Night энэ болоо тий ингэж тохиолдох магадлал боломж бол маш ховор баг боломжгүй зүйл шүү дээ. Гэтэл яг харахгүй энэ Валери гэдэг хүүхэн бол яг харахгүй те Вашингтоны нэг залуутай бас тэгээ Нью Жерсигийн нэг залуутай ингээ энэ хоёрын хооронд ингэж гүйж байгаад бас нэг хүүхэдтэй болж ирсэн юм тохиолдол гарч ирсэн. Тэгэхээр
Одоо яг энэ түүхийг бид нар бас сонсоод вау гэхээс гадна бас өөрсдийнхөө Монголын амьдрал руу бас ойлгуулж үзэх хэрэгтэй. Яагаад тэгэхээр Монгол бол жижигхэн, за дээрэс нь одоо хүн ам зүйтэй, дээрс Улаанбаатар хот хүн ам зүйтэй. Тэгэл энэ дунд ч бас олон залуучууд байгаа. Гэр бүл төлөвлөлтөй сал сарниж байгаа энэ зүйл бол одоо үнэхээр энэ утга алдчихсан учраас одоо ирээдүйд тэдний үр хүүхдүүд энэ тэнд бас тааралдах, тэгээд магадгүй хоорондоо үр хүүхд болоод ингээд явах иймэрхүү карманууд бас байж болох магадлалтай. Тийм болохоор одоо залуучууд одоо энэ тэнд хүүхдтэй болно, хамаа замбраагүй ингэж яхах орондос бэлгэвчж гэх юм эсвэл хариуцлагатай секс, хариуцлагатай one night энэ төр хийх нэг хохирлгүй ингээд заах явж явах хэрэгтэй байна да гэдгийг энэ түүх бол харуулдаг. Тэг ямар ч байсан Америкт ийм тохиолдсон юм чинь Монголд яг иймэрхүү юм тохиолдох магадлал 100 дахин их гэсэн үг. Яагаад 100 дахин их гэж хэлээд байгаа юм хэрэг Америкийн хүн ам 340 сая, Монголын хүн ам 3.4 сая. Ингээд 100-аар үржүүл. Тэгэхээр Америкт болж байгаа энэ юм Монголд 100 дахин одоо өндөр магадлалтай болж байгаа байхгүй. Тэгэхээр та бүхэн бас болгоомжтой одоо хурим найрын төр хийхээр бол за генетикийн болон ДНК-ийн шинжилгээг бол Монголд хийхгүй тэр тодорхой. Тэгэхээр яг үхээр ёстой л нөгөө нэг найр наадам хийхээс өмнө очиж уулзаа ар гэрний хүмүүс үний яадаг, аль аймгийн яадаг хүмүүс байна. Тэр гэдгээ мэдэж авч явах хэрэгтэй байна гэдгийг энэ түүхийг ярьж байгаа би өөрөө бас ясмаханда шингэтэл бол ойлгож байна. За ямар ч байсан тэ өнөөдрийн оруулсан гоё түүх маань та бүхэнд бол таалагдсан баг. Тэгээд сэтгэл зүрхий чинь хөдөлгөж чадсан бол та бүхэн гоё түүхүүд суугийнхаа дардаг барьдаг бүх юмыг тулталдаад share, comment одоо юу гэдэг бүх юмаа сайхан бие барихгүйгээр сайхан бичээд тэгээд ингээд яваарай. Тэгээд мөн үнэхээр сэтгэл чинь таалагдаад чай кофений хандаг ус надад өргөөх юм бол миний хаан банкны QR болон дансны дугаар болохоор коммент хэсэгт ингээд бичээстэй байж байгаа. Тэгээд та бүхэн өөрийнхөө хүссэн боломж бололцоогоор бас чай кофений мөнгө шилжүүлж болно шүү. Тэгээд сүүлийн үед орсон гоё түүхүүдийг дагаад бас нэг ганц нэг цайны мөнгүүд орж ирж урмын гоё үхтэй цайны мөнгүүд орж ирсэн. Тэгээд тэр бүх зүйлийг авах надаас аюу гоё байлаа. Тэгээд ер нь цай кофений мөнгө авах гэдэг их өөрөө гоё зүйл байдаг. Би өөрөө бас энэ амтыг мэдэрч гисэн учраас энэ тэнд одоо үйлчлүүлж явж байхдаа ингээд цайны мөнгө энэ төр 2-3 мянга төгрөг мөнгө өгдөг тэнгүүд одоо нөгөө манай монгол залуучууд маань цайны мөнгө баг авдгүй л бах л та. Тэгээ авдгүй учраас Америк гайхдаг. Тэгээ яах юм юу авах юм юуны мөнгө яахаа гэл тэнгүүдгүй чамд өгч байгаа цайны мөнгө гэхээр бүр ингээ гайхаад авч чадахгүй өгч чадахгүй нэг юм байд болоод байдаг. Тэгэхээр хэдүүлээ боломж олцоогоороо бас цай кофений мөнгөөр бинийгээ бас урамшуулдаг энэ соёлд бас оролцоо. За Америкт болон Европод бусдаа газруудад бол зүгээр энгийн хэрэглээ болчихсон одоо ийм баярснаа илэрхийлдэг бүх бүтэн том соёл болчихсон байдаг. Тэгэхээр тийм учраас монголчууд хэдүүлээ бас биендээ цайны мөнгөөр дэмждэг байя. Би одоо гоё түүхээрээ цайны мөнгө аваад ганцаараа цайгаа уугаад гараагүйгээд байгаа юм биш. Тэр цайг авчирч өгч байгаа хүүхдэд бас илүү нэг 2-3 ч юм уу 5к ч юм уу ингээд өгөөд босдог байгаа шүү. Тэгээ та бүхнийхээ буйнаарлаад цайны мөнгө аваад цаашаагаа цайны мөнгө тараагаад яваад байгаа юм байдал үүсдэг. За ингээд юу яа гоё түүхүүд маань өнөөдөр ингээд энэ үрээд юу яаж байна? Энэ гоё түүх маань дуусч байна. Тун удахгүй дараагийн гоё түүхүүд маань араараасаа ямар яг иймэрхүү жанрын бас түүхүүд бас удахгүй хооштой нэлээд төлхөө орж ирнэ. Тийм учраас та бүхэн гоё түүхүүд суугтайгаа орж гараад ойрхон байж байгаарай.